Газрын нэгдмэл өдөрлөг менежментийн тогтолцоог хэрэгжүүлэх замаар тэгш байдал шууд төргос тогтвортой хөгжлийг хангах газрын харилцаа барилга хот байгуулалтын нэгдмэл өдөрлөг менежментийн тогтолцоог бэхжүүлэх хиймэл оюун ухаан блокчейн болон газар зүйн мэдээллийн систем суурилсан 3 болон 4 хэмжээст газар үл хөдлөхөрөнгөө бүртгэл үнэлгээ татвар төлбөрийн нэгдсэн системийг олон улсын шигт нийцүүлэн хөгжүүлэх цахим үйл ажиллагаанд газрын биржийг газрын асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллага эрхлэх асуудлын хүрээнд байгуулан газрын биржийн үйл ажиллагааны тодорхой хуваар газар хөгжүүлэх санг бүрдүүлж газрыг эдийн засгийн эргэлтэнд оруулах зорилт дарга хэмжээнүүдийг хэрэгжүүлэн ажиллаж байна. Газрын тухай хууль нь анх 2002 оны 6 сарын 7-ны өдөр нийт 7 бүлэг 64 зүйлтэйгээр улсын хурлаар хэлэлцэгдэн батлагдсан бөгөөд үүнээс хойш хугацаанд бусад хуульд өөрчлөлт орсонтой холбоотойгоор нийтдээ 32 удаа нэмэлт өөрчлөлт орсон байна. Энэхүү хуулийн давхурд хийдэл зөрчлийн талаар хууль зүйн дотоод хэргийн яамнаас хийсэн судалгааны тайланд тус хуульд 7 давхурдад 29 зөрчил 25 хийдэл байна гэж дүгүүлсэн. Өнөөдрийн байдлаар нийт 60 гаруй хууль 200 орчим захиргааны хэмжээний актанд газрын талаарх зохицуултыг нэмэлтээр бий болгосон зэрэгцэн үйлчилж хууль тогтоомжийн давхурд хийдэл зөрчлийг бий болгож хэрэглэгч болох төр орон нутгийн байгууллага иргэн хуулийн этгээдэд ойлгомжгүй эрхцэн үр дагаврыг үүсгэж байгаа тул газрын тухай хууль тогтоомжийн нэгдмэл системчлэлийн асуудлыг шийдвэрлэх шаардлагатай болсон. Нөгөө талаар улс орны нийгмийн эдийн засгийн хөгжлийн явцад шин тутам үүсэж байгаа газартай холбоотой олон талт харилцаа 2002 онд батлагдсан газрын тухай хуулиар зохицуулахад хүндрэлтэй болж тус хуулийг боловсруулахгүй болгох өөрчлөх замаар шийдвэрлүүл зөх олон асуудал үүсгэж байна. Монгол улсын үндсэн хуулийн 6-р зүйлийн 1-р хэсэгт Монгол улсад газар түүний хэвлий, ой ус, амьтан, урмал болон байгалийн бусад баялаг гагцхүү ард түмний мэдл төрийн хамгаалтанд байна. 2-р хэсэгт Монгол улсын иргэдэд өмчлүүлснээс бусад газар түүнчлэн газрын хэвлий, түүний баялаг, ой усны нөөц, ан амьтан төрийн нийтийн өмчийн мөнгө гэж зааснаар газрын харилцаанд Монгол улсын тусгаар тогтнол үндэсний аюулгүй байдалтай холбоотой суур асууд гэдэг утгаараа газрын талаар нэгдмэл тогтвортой бодлого төлөвлөлт хэрэгжилт хяналттай байх зохицуултыг багтаасан газрын ерөнхий хуулийн шинжилсэн найруулгын төслийг 11 бүлэг 110 зүйлтэй боловсрууллаа. Хуулийн төсөл үзэл баримтлалын чанартаа дараах асуудлуудыг тусглаа. Үүнд 1. Газрын харилцаанд Монгол улсын газар нутгийн салшгүй бүрэн бүтэн газрын сан нэгдмэл байх, газрын төрийн хамгаалтанд байх, хүн амын эрүүл мэнд, байгаль хамгаалал, үндэсний аюулгүй байдал таршлах альва үйл ажиллагаа явуулахгүй байх, газрыг хууль заасан нөхцөл журмын дагуу ашиглах, хамгаалах, нөхөн сэргээх, учруулсан охирлыг нөхөн төлүүлэх, гэм хорыг арилгуулах, газрын талаарх мэдээлэл ил тод нээлттэй байх зэрэг үндсэн зарчмуудыг бүх төвшөнд баримтлж ажиллахаар газрын ерөнхий хуулийн төсөлд тусган баталгаажууллаа. 2. Одоогийн эрхцүүлэн зохицуулалтаар тодорхойлогдсон газар өмчлөх, эзэмших, ашиглах гэсэн 3 эрхийн төрлийг Монгол улсын үндсэн хууль, иргэний хуулийн суур үзэл баримтлал болон олон улсад нийтлэг хэрэглэгдэж буй төрөнгийн эрхийн зохицуулалтаа нийцүүлэн өөрчлөлт томьёолж шинжилсэн хуулийн төсөлд газрыг Монгол улсын иргэнд өмчлүүлэх хүн хуулийн этгээдэд газрын хязгаарлагдмал эрхээр шилжүүлэх гэрээгээр ашиглах харилцааг зохицуулахаар тусглаа. Монгол улсын иргэнд өмчлүүлснээс бусад газрын төрийн нийтийн өмч цаашид төрийн өмчийн газар гэх байх бөгөөд төрийн өмчийн газрыг бусдад шилжүүлэх ашиглах төрөл зориулт хэмжээ хугацаа хязгаарлалт нөхцөл шаардлагыг тусгайлан зааж өгсөн. 3. Газар зохион байгуулалтын үйл ажиллагааг цогц байдлаар тодорхойлж төлөвлөлтийн дистрасын үйл ажиллагааг тодорхой болгож газрын мэдээллийн нэгдсэн системийг бүрдүүлэх хэрэглэх үйлчлэхээ үзүүлэхтэй холбоотой харилцааг зохицуулах эрхцүү үндслийг бүрдүүлж өглөө. 4. Газрыг улсын болон орон нутгийн тусгаар хэрэгцээнд авах зориулт тэдгээр тавигдах шалгуур үзүүлэлт түүнтэй холбоотой маргааны хэн шийдвэрлэх асуудлыг тодорхой болгож хуульчлахын зэрэгцээ засгийн газар газрын асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага болон бусад төрийн захиргааны төв байгууллага газрын асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллага болон бусад газрын харилцааны талаарх эрх үүргийг зааглан ялгаж наривчлан тодорхойлсон. 5. Хуулийн төсөлд газрын хязгаарлагдмал эрх олох болон газрыг гэрээгээр ашиглуулахдаа иргэний хүсэлтээр дуудлага худалдааны анхны үнээр төсөл сонгож шалгуулалтаар дуудлага худалдааны аргыг хэрэглэхээр заасан бөгөөд дуудлага худалдаа төсөл сонгож шалгуулалтыг газрын биржээр дамжин зохион байгуулна. Цахим үйл ажиллагаатай газрын биржийг улсын хэмжээнд газрын асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллага удирдан зохион байгуулах бөгөөд аймаг нийслэлийн төвшөнд салбар нэгжүүд эрхлэн явуулна. Уг биржийн үйл ажиллагааны дүрмийг засгийн газар баталдаг байх зохицуултыг шинээр тусгав. 6. Хот тосгон бусад цөөрөн газрын нийтийн хэлбэрийн газрын ашиглалт хамгаалтын зохицуулт тодорхойгүйс үүдэн нийтийн хэлбэрийн газрыг зөвшөөрөлгүй дур мэдэн эзэмших ашиглах зөрчил дамжирч улмаар эзэнгүүдэх асуудал гарч байгаа тул нийтийн хэлбэрийн газрын ашиглалт хамгаалтын талаарх
зүйл заалтыг илүү наривчлан тусгаж, хууль тогтоом зөрчсөн тохиолдолд төлөөлгөх хариуцлагын талаар зохицуултыг нэмж тусгасан. 7. Улсын хэмжээнд газрын төлөв байдлын чанарт мониторинг хийж, үнэлт өгөл төгцөөмөр дөрөөцсөн газрыг сайжруулах дөгл зөвлөмжийг холбогд байгуулах эрх хүхэн албан тушаалтанд өгч, хэрэгжүүлдэг байх тогтолцоог хуульчилсан. 8. Хүн хуулийн этгээдээс газар өмчлөөх газрын хязгаарлагдмал эрх, дундын мэдлийн газрыг эрх газрыг гэрээгээр ашиглах, газар чөлөөлөхтэй холбоотой гаргасан гомдлыг цаг хугацаа алдалгүй хэн шийдвэрлэх чиглэл өгөх, орон тооны бус бүтцийг холбогд байгууллагын төлөөлөлтөөр аймаг нийслэлийн зэрэг даргын дэргэд байгуулагдан ажиллахаар тусгаад байна. 9. Хуулиар хөргөлсөн хязгаарласан заалтыг зөрчсөн тохиолдолд давхар хэмжээний тухай зүйл заалт нэмж, газрын чанарыг дөрөөтүүлэх, хохирол учруулах, нөхөн сэргээхгүй байгаа зэрэг зөрчил хэн шалгалт хийх хэрэгтэй этгээд түүний бүрэн эрхийг тодорхой болгож улмаар хөндлөнгийн мониторинг хийх боломжийг тусган хэн шалгалт болон мониторингийн үр дүнд хэрэглэх албадлах хариуцлагыг тодорхойлон үр дүнтэй байхаар зохицуулах тухай зүйл заалтын дагуу заалтыг илүү наривчлан тусгаж шаардлагатай тохиолдолд эрүүгийн хариуцлага хүлээх тухай зохицуулалттай болгосон болно. Энэхүү хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За одоо төслийн талаарх байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын орооны санал дүгнэлтийг улсын хурлын гишүүн байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын ороонд дарга Бацүхгийн Сарын Чимэг танилцуулна. Энд дээр дурж байна.